Зовсон дундаас хүмүүс зовлон тоожин, зарим нь болсон судал нэг мэдэхэд очин. Хуучин дурсан жимэгтэй нулимс урсаж, энэ байгаа амьдралаараа боцоо тавихад найзууд оршиж. Тоосон дундаас хүмүүс зовлон тоожин, зарим нь болсон судал нэг мэдэхэд очин. Хуучин дурсан жимэгтэй нулимс урсаж, энэ байгаа амьдралаараа боцоо тавихад найзууд оршиж. Надад бүү үзэгд бурхан минь юу хийчих вэ? Найз нар зүүсэн хуурамчууд нуруу сийчихнэ. Харанхуйлах өрөөн дотор хичнээн дарангуйлал байсныг, гарын хуруу дотор найзууд надад худлаа шаасныг. Энэ тоглоомонд ялах эсвэл үхэх ганц л дүрэмтэй. Хүчирхийлэл энгийн зүйлээс эхлэж ханган хүрэмтэй. Гаднаас нь бүхнийг дүнээд болж болохгүйгийн зааг тэр өөрийн замаа өөрөө бүтээ, яагаад надад заана вэ? Отгоны эрэн дээр гүн надад буцах зам үгүй. Хүний сайхан сэтгэл гэдэг зүйлийг бүгд мэдэхгүй. Эмэгтэй эрэгтэй бид адил тэгш хэрэгтэй. Гэрэлтэй бас харанхуй энэ нийгэм дүнгууд дэрэгдэ. Хайр утаанд надад хайр дутаан, мэдээж буурал болтол амьдралын зовлон удаан. Хүнгүй новшингууд ам өнгөрсөн түүхэн зузаан, ялгарсан мануухай шиг салхинд хийсэн бодлоо буцаан. Таны хамгийн том айдас юу вэ? Тоосон дундаас хүмүүс зовлон тоожин, зарим нь болсон судал нэг мэдэхэд очин. Хуучин дурсан жимэгтэй нулимс урсаж, энэ байгаа амьдралаараа боцоо тавихад найзууд оршиж. Тоосон дундаас хүмүүс зовлон тоожин, зарим нь болсон судал нэг мэдэхэд очин. Хуучин дурсан жимэгтэй нулимс урсаж, энэ байгаа амьдралаараа боцоо тавихад найзууд оршиж. Тэрэнгүй тоглоом матуу бодлын минь мухар ядуу. Нэг нэг нүхэн чихэн алдаж онох хүний ардур. Үргэлжин 100 зохиоловтой гандуу 100 цасаар нь нүцгэлж нүдэ баясгачаад пизданууд нууцын зарна. Тэгэхэд алах болсон лааны галан надтай хамт. Үгээрээ бусдыг гомдоож болдог новшин агаарын амт. Тэр үедээ гашуун амдаг түгэр дахиж хүсэх юм бишээ. Эмзэглэх хэцүү болохоор хэлэх үг минь захынхан жишээ. Би байхгүй даргаарч хүмүүс минь битгий маргааш. Хүмүүжил зааж өсөх хүн чинь алга болж мэднэ маргааш. Сүмэж харагдан зарим нь зурагныхаа өмнө зултай. Үлийн үр иргэн элтэл өөрийн бие хорвоо султай. Харанхуй гудам юу дээ далдал хүний бүтээн. Зарим нэг нь нэрэх зүйл нь нов шиг ихийн цагаан сүрдээ. Зүгээрээ хатгаж болон зөрүүлж мэдсийг барих гэж аргагүй. Болдог юм болдгоороо болно одоо би юу ч анзаарахгүй. Тоосон дундаас хүмүүс зовлон тоожин, зарим нь болсон судал нэг мэдэхэд очин. Хуучин дурсан жимэгтэй нулимс урсаж, энэ байгаа амьдралаараа боцоо тавихад найзууд оршиж. Тоосон дундаас хүмүүс зовлон тоожин, зарим нь болсон судал нэг мэдэхэд очин. Хуучин дурсан жимэгтэй нулимс урсаж, энэ байгаа амьдралаараа боцоо тавихад найзууд оршиж.